Төгөөний төгжрэл саатлыг бууруулахын тулд хотын удирдлагуудын санаачилсан машин ачих, дугуй түгжих шийдвэр хууль бус гэдгийг нь захиргааны хэрэгэ шүүх тогтоожээ. Энэ тухайга шударга урсгалын хэрэглэгчийн төлөө газрын дарга мэдэгдэж, хохирол барагдуулах ажилд төрийн бус байгууллагын дэмжлэг авахар төлөвлөж байгаа юм байна. Хотын дарга бол иргэдийн урлын дарга тэргүүлэгчдэн гаргасан шийдвэр үнэн зөвийг тогтоолохоор шударга урсгал дээр хэрэглэгчийн төлөө газрын дарга захиргааны иргэн 20 дугаар шүүхэд нэхэмжил гаргаад байсан юм а. Хуульд заагагүй зохицуултыг журам гаргаж шийдвэрлэх боломжтой ч гэлээ өрсөлдөөний тухай хуулийг зөрчсөн үйлдэл гаргасан гэж үзсэн байна. Улсын байцаагч манай хууль бус болохыг тогтоосон албан шаардлагууд бол эргэцүү хувьд бол бүрэн хүчин төгөлдөр болсон байгаа. Яагаад гэвэл 30 хоногийн дотор хууль бус гэсэн одоо гомдлыг нийслэлийн засаг дарга болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо тэргүүлэгчд энэ гомдлыг болвол гаргаагүй. Тийм учраас энэ бол хууль хүчин төгөлдөр албан дүгнэлт бол болсон гэсэн. Үнэн мөн тогтоогдсон гэсэн. А нөгөө талаар хууль бус одоо шийдвэр гаргасан нийслэлийн засаг дарга болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүлэгчдэд захиргааны арга хэмжээ шийтгэл ногдуулсан байгаа. Тус бүрийг нь 960 мянган төгрөгөөр торгсон. За энэ торгууль дээр мөн одоо хууль бус гэсэн аливаа маргааны гаргаагүй 14 хоногийн дотор гарах ёстой байдаг. Энэ нь бол бас мөн хүчин төгөлдөр болсон. Өнгөрсөн жил үйл ажиллагааны эрчимтэй хэвцэн дугуй түгжих машин ачих үйл ажиллагааны зардал 70-80 мянган төгрөгийг авч ирсэн юм. Харин одоо охирлыг хэн барагдуулах вэ гэдэг асуудал олон нийтийн анхаарлын төвд тогтдож байна. Шүдэр урсгал дээр хэрэглэгчийн төлөө газрын даргын мэдэгдснээр төрийн бус байгууллага оролцоотойгоор хохирол барагдуулах ажлыг туудахгүй хэлүүлэхээр ажиллаж байгаагаа хэлсэн юм. Нэгдүгээр игнэнт автомашина байрлуулж хөдөлгөөнд саад учруулсан тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлнэ гэж хууль зохицуулсан байхад журам гаргаж өөрөөр зохицуулт хийсэн өрсөлдөөний тухай хуулийн 13 дугаар зүйлийг зөрчсөн байгаамаа. Ямар ч гэсэн асуудалтай холбогдлон гомдол гарах боломжтой байсан гэлээ. Харин хотын удирдлагууд болон иргэдийн урлын зүгээс шүүхэд ямар нэгэн байдлаар хандаагүй учраас гаргасан шийдвэр нь хууль бус гэдгийг хүлэн зөвшөөрч байгаа үлдлээ гэж шударга урсгал дээр хэрэглэгчийн төлөө газрын дарга Ноён Аюрсайх мэдгэв.